Хараа. За. Хоёлаа дараа жил гэхэд таван өрөө байртай болчих юм. Таван өрөө ямар шуналтай. За нэг Юу яаж нэг өрөө байр байр авах данг зү. Тэгвэл хоёул хэдэн хүүхэдтэй болох уу? Аа. Гурван хүүхэдтэй болох уу? Ганц байгаа чамд бол тас. Үу гурван хүүхэдтэй бол гоё штэ. Эхний хоёр нь хүү, тэгээд хамгийн бага нь охин заяо. Би гурван хүүтэй л болвол болёо. Чи ядаргаа. Тийм штэ. Хөөе. Тэгвэл штэ. Хоёул дараа жил Бали аялах уу? Бали явъя. Аа? Бали явъя л та. Гоё штэ. За, таны мөрөөдлөө одоо болно. За. Юу яач цаг чинь дуусчих. Би явлаа. Юу? Юу тооцоогоо хийчих штэ тэ? Үгүй за тооцоогоо хийнэ хийнэ. Юу яачааш тхүү. Нэг ганц цаг дахиад хамт байчааш. Юу би наа чи дараагийн хүн захиалга өгсөн. Хүний найз залуулах тийм амархан гэж үү? Тийм амархан юм байхгүй. Ингээд байгаа байхгүй чи бас ойлго л доо. За одоо би нэг найзтайгаа уулзна гэж тохирчихсон байхгүй юу? Тэр чинь одоо ямар амархан юм? Тэр найз маань гол нь ингээд өөрөө найзлуутай болчоод намайг найзлуутай болооч молооч гээд ингээд айгу хэцүү байгаа байхгүй юу? Найз нь юу ачаа юу нэг цагийнх нь мөнгийг нуглаад өгöd үү? Чи тэгээ найз залуутай л болчооч дээ. Би одоо очиод яад юм. Тэгээ хүссэнээр болохгүй шүү дээ. Тхүү. За тийм мөнгө нэмчих хүн би энэ дараагийн хүний цуцлаа шүү дээ. Судлаа ирнэ шүү дээ. За би мөнгийг нуглаад өгье тхүү. За энэ удаад ямар хуу залуу юм за хэлээд тах. Хүүшээ. За. Юу ингээд авчт юм уу шууд? Ингээд болоо шүү дээ. За ямар залуу юм бэ урд хэлээд тах. Одоо энэ удаа их юм гоё ухаантай юм бодсон нэг юм тийм төвлөрсөн юм философи. Миний ачаар бас их олон залуутай үерхээд байгаа шүү чи. За явах уу миний харин. Ингээ болчт юм уу? Хоёулаа дөрвөн хүүхэдтэй болно. Тэгээ тийм үү? Анхнаасаа. За тэгээ одоо амьдрал улам сайхан болно штэ хайрт минь. Тийм штэ. Тэгээ найз чи хаана байгаа юм бэ? За сайн уу найзаа. Манай найз залуу. За хараа гадуурхаа тавьчихсан. За суу. Хөө ямар сайхан хосууд вэ те? Та хоёр хэр одоо үерхэж байгаа юм? Жил гарны өмнө танилцаад яг Валентинаар тэгээд 3 сарын өмнөөс үерхэж байгаа байхгүй. Аа тийм үү. За. Юу харин ариун цэврээр орох юм за. Тэгдээ тэг. Юу уух юмаа захиалж байгаарай. Бодлоорой хөөе. Хайртай шүү. За энэ хараа ийм байхгүй да. Үгүй би чамд хайр. Үгүй энэ миний найз охин биш. Чи бүр явж явж миний найзтай нам хураахтай яад юм бэ чи? Миний амьдрал зөвхөн чи л байгаа. Энэ хараа ийм болохгүй да. Үгүй биш ээ. Энэ хараа энэ намайг түрээсэлсэн юм аа. Би түрээсийн найз залуу ажил хийдэг байхгүй да. Ингээд хүмүүст ингээд найзуудаа нь уулзаж өгдөг. Би нийтдээ ерөөс огт унтахгүй, хэвтэхгүй, үнсэлцэхгүй зүгээр л найз залуу шиг байдаг байхгүй да. Үгүй хоёулаа хаянаа явах гээд мөнгө цуглуулад байгаа юм штэ. Үгүй би тэрэн зориулаад би түрээсээр наа чи. Үгүй би чамтай аялахгүй аялахгүй. Хайраа. Яасан? Их танилцлаа. Яасан зүгээр үү? Айгуу. Нүд нь дулаахан залуу байна. Айгуу халамжтай. Боловсон эмэгтэй биш үү? Оо. Хоёрын тэгээд амьдралын төлөвлөгөө юу байна да цааш? Таван хүүхэдтэй биш ээ гурван хүүхэдтэй болно. Таван өрөө байранд орно. Тэ тэгэнгүүтлээ уг нь хаянаа аялъя гэж бодод байгаа байхгүй юу? Энэ жил харин хаянаа нь явж амжихгүй нэ. Валентинаар явъя гэж бодсон байхгүй юу? Яагаад? Юу би нөгөө нэг энийг уг нь гоё яжаад хэлье гэж бодчихсон юм аа. Жирэмсэн. Тий. Би хэлээгүй байгаа маа. Юу? Аа, би баярлахгүй байгаа юм уу? Баяраа. Яасан бэ? Хаянаа явах эрх очичлоо. Хаянаа явах эрхээ. Яаж? Би нөгөө ондоо барьдаг байхгүй юу? Тэгээд 24.7 ГБ дата 2470 төгрөгөөр авсан байхгүй юу? Бүр тэргүүлээд тэгээ азтан болчлоо. Үгүй тэгээ ондоо зүгээр хүр тэргүүлээ тэгээ хаянаа явах эрх очиж байгаа. Үгүй чи ондоо барьдаг шүү дээ. Чи үзээч чи. Хаянаа явах эрх очивол яах юм бэ тийм биз дээ? Чи яаж мэддэг? Зүгээр хөөрхөн охидууд ондоо бариад идэв шүү дээ. Найз нөгөө нэг гадаад найзтайгаа явж байгаа там хос дугаар авахгүй юу? Тэгээд одоо бараг салгуулах гэж байгаа шиг байна дөө. Үгүй чи юу яа? Чи бас оролдоод үз. Яах? Ингэн заяа. Чи 15 мянган төгрөгөөр 100 ГБ дата худалдаж аваад 7 удаа хүр тэргүүл. Тэгээ хөөе. Хүр тэргүүлэх болгондоо бэлэг хожино. Үгүй, хаянаа нь явахаас гадна за юу, iPhone 17, Osmo DJI за юу. Тэгээд жимд явах эрх, таван хотод зочид буудалд хосоороо хонох эрх мэрх гэж за юу. 1000 гаруй бэлэг байгаа. 1000 гаруй. Ямар гоё юм те. За, найз нь ядаж үзэл хийзээ. Хаянаа уу? Хаянаа. Хайнаанаас биш байна. Юу юм бэ? Osmo DJI байна. Osmo DJ. Пүү, наа чи мангар үнэтэй штэ арай. Osmo DJI чи үе. Влог хийгээд. Хүй. Юу гэсэн бэ би сая? Хайраа Osmo DJI үнэтэй юм уу? Би сая хайраа хаянаа нь гоё шүү гэсэн байгаа. Яа. За, миний найз, одоо найз залуу одоо да. Ятгацгаа. Гоё ингээд гоё дөрвөлөө гоё штэ тийм. Тэгээ те. Гоё тэгээ доо тэг. Yes! Yes. Хүй байж байгаарай. Одоо Хайраа. За, сайн байт уу, энэ яг жинхэнэ ариун эрдний найз залууд нүү таны түрээсийн хугацаа дууссан. Сайн байна хайраа. Чи түрээсэлсэн юм уу? Юу жинхэнэ нь би. Үгүй, найз нь харин ийм болсон гэдгийг мэдээгүй байсан шүү найз. Юу, миний найз Эвгүй байдалд оруулж байгаа. Уучлаарай, би чамаас мөнгө авахгүй, ингээ больё за юу. Харин чи бид хоёрт ингэж бид хоёрын мөрөөдөл авахгүй да, хаянаа нь явах чинь. Чи бид хоёрт хаянаа нь явах эрхээ өгөөд бид хоёр оронд нь сая хоцсон DJ хаяа чамд өгч. Бид хоёрын мөрөөдөл авахгүй. Би чамаас мөнгө авахгүй. Чи тэгвэл юу яа? Би одоо Валентинаар нэг хэдэн найзтайгаа уулзах байхгүй юу? Аа за. Тэгээд найз залууг очиж болохгүй, тэд нар чинь тэгээд ганц би юм гэ муулаад идэх байхгүй. 14 дүү Валентинаар уу? Тий. Э, Валентинаар удлаа. Би Валентинаар 24 цагийн түрээстэй шүү дээ. Улаан цантай гарчих юм байл та. Үгүй ээ биш, чи 24 цагаар чи намайг нэг хүн түрээслэн шүү дээ бүр. Тэг бүр хоногоор. Яа, болооч. Бүр 10 жилдээ хүртэл оруулна. Тийм нэг болооч. Юу юм, би чамд орных нь үнийг олоод өгдөгөө. Аймар гоё залуу байгаа. За, найз дуудаад тэгээ за. За, сайн байцгаана уу? Муу залуу захиалсан уу? Сайн уу хайраа?